Араминд танд энэ арай минт хөргий сөүлсдүүд маань эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдрийнхөө нэвтрүүлгээр танд Монгол судлалын талаараас хамтдаа ярилцъя гэж бодлоо. Тэгээ бид нар Монгол хүмүүссэн хань ялангуяа гадаадад байгаа монголчууд хичнээн гадаадад байгаа ч гэсэн Монголынхаа талаар яхаа аргагүй бид нар сурталчилж явдаг. Өөрийгөө Монгол гэж танилцуулж явахтаа Монгол улс ийм байдгийг шүү, Монгол хүмүүс ийм байдгийг шүү гэж таниулж явсаар ирдэг байгаа. Тэгэхээр бас өнөөдөр яг NCD-ийн тухай ярих нь айгүй чухал гэж одоо бас таныг нэвтрүүлэхдээ итгэвчтэй оролцоосаа гэж үзэж байна. Бас ер нь Монгол судлалын талаар та хэрэг мэддэг вэ? Үнэхээр та Монголд өөрийгөө хичнээн одоо Монгол хүмүүс ийм байдгаа гэж танилж явж байна. Тэгээ өөрийнхөө бас яг эргээ тарахад яг таны гişгсэн зам, хэлсэн үг чинь эргээд Монгол үндэстнийг, Монгол хүнийг танилж яваа гэдэг утгаараа зүв байсан гэж бодож байна уу? За энэ дээр айгүй сайн байсан байна. Энэ дээр дараа нь дахиж тэгмээргүй байна гэж бас бодсон ч юм уу, харсан ч юм уу. За зөвхөн бусдаас шамын голтой бас өөрийгөө бас эргээд нэг хараад үзцгээ. Тэгээд өнөөдөр ч гэсэн Монгол судлал гэдэг энэ судалгаа хүрээлэн бас хамтын ажиллагаа олон улсад Монгол их орныг мань хэрхэн судалж байна, ямар хүн хүмүүс байна гэх мэтлэн талаараас ярилцъя гэж бодсон байгаамаа. За тэгээд нэвтрүүлгийнхаа эхэнд тань цахим хайгуудаа танилцуулж өгдөг байгаа. Манай радиогийн хөгжүүлж байгаа вебсайт маань www.md1-radio.com гэсэн хаягтай байгаа. Та энэ вебсайт руу ороод та өөртөө хэрэгтэй мэдээллүүдийг бас зарлал зөвлөгөө бас 24 цагийн турш Монгол дуу явж байгаа учраас та дуунуудаа сонсоорой гэж хэлэх байна. Интернет байгаа газар бол манай MD1 радиог та хизээж хаанч бас сонсох боломжтой шүү гэж хэлэх байна. За бид нэвтрүүлгүүдээ Mongolian Diaspora Internet Broadcasting гэсэн энэ хууцнаас хийдэг болоод удааг байгаа. Бас энэ хууцнаас гадна бидний өмнө хийж байсан Mongolian Diaspora гэсэн Facebook account манаас байгаа хിവэрэн шүү. Тэгэхээр бид нэр аккаунтараа үржүүлэн хийгээд авах юм бол боломжтой ч гэсэн илүү олон хүнд хүрэхийн тулд хууцаараа нэвтрүүлгүүдэд цацаж хэлсэн байгаа. Тэгэхээр та бас хууцыг мань бас үржүүлэн бас лайк дараа шеэр хийгээд олон монголчуудаа хүрэхэд туслаарай гэж хэлэх байна. За тэгээд бидэнд бас имэйл явуулж болно. Танцгаал бас хайртай хүмүүстэй мэдчилгээ явуулах, өөрийнхөө санал бодлыг дамжуулах харуул зөвхөн одоо комментар юм мессенжерээр хэлээ зогсохгүйгээр тасаг албан бичигч юм уу та явуулах харуул md1radio@navercic.com гэсэн энэ имэйл руу захиа явуулаарай. За өнөөдрийн болоод өмнөх нэвтрүүлгүүдийг та үзхийг хүсэл YouTube дээр бид нэр сувг хөгжүүлж байгаа. Тэгэхээр MD1 зай аваад радиогээ бичих юм бол YouTube дээрх сувг маань танд харагдах болно. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгүүдийг та зөвхөн сөүлстүүдийг үзэх юм бол плейлист болгосон байгаалаар та зөвхөн сөүлстүүд гэсэн хуудсыг дараад бас дарааллаар нь үзэж болно. За зарим тохиолдолд ялангуяа номны нэвтрүүлэг те 1-р өдрийн номны нэвтрүүлэг, дэгжин зүрх 2-р өдрийн дэгжин зүрх гэдгээр нэвтрүүлгүүдийг мань хүмүүс яг дэс дарааллаар нь бас гарчийнхан дагуу үзэх дуртай, маш хүсэлтэй байдаг. Тийм болохоор таас нэвтрүүлгүүдийг англиснаар нь англиар нь тавьж болох нэ. За тэгээд бид нар хамтдаа нэвтрүүлгийнхаа ихэнхдээ уран бүтээлээ сонсоод ирдэг ба тэгээд өнөөдөр танд ямар уран бүтээл бэлдсэн бэ гэхээр залуу уран бүтээлчдийн амжилттай ахиулын хэмээх энэ уран бүтээлийг танд хүргэж байна. Та өдрөөс өдөрт та өөрийнхөө амжилтыг ахиулаарай. Өрөөл бусдтай биш, өөрийнхөө өчигдөртэй та өөрийгөө харьцуулаа. Амжилтыг өдрөөс өдөрт та ахиулаасаа гэж хэлэх байна. Тэгээ хамтдаа уран бүтээлээ сонсоод эргээд студидтэй уулзъя. Өнгөрсөн
цагийн уруу өнхөрсөн гэрэл гэрээ түлхүүхээ тийм үлхээр төрсөн би намхан уруу тааж надад дүндэр зөрлөв би хүссэн зүйлээ хийгээд олсон ашиг олов би уран гуврах мөч үзэндөө үргэж би нэг зоо өгөөдөө удирлах цаа уу би залуу нас би итэг нүндөө Чамал би, надад би, аз жарад хүн хоргэцэг Чадал би, хүсэл би, амжилдаа Шүүтэ бурхад баярлаа гэж хэлээрээ Урам зэрэг хугралгүйгээр үргэж би өдөө өгсөн Би мэдээж байна бүх юм үлгэн юм шиг сахар төгсөн Санаж явсан снар болохгүй хорвоо гэдэг Сахар сэтгэл байхад аз жаргал чам дээр ирнэ Атархах биш аз жаргал дэдэнд хүс Амд явхад амжилт Зяанта амжилттай ахвал юм хуран бүтээлэг сонсоод ирлээ. Тэгээд танд таалагдсан байхаа гэж найдаж байна. За тэгээд өнөөдрийнхаа сэдвэрөө бас орцгоё гэж бодож байна. Тэгээд Солонгос талаар ер нь сая 2017 оны 8 сарын сүүл хүртэл 31-ний байдлаар Монгол оюутнуудын тоо одоо Солонгост байгаа нийт гадаад оюутнуудын одоо жагсаалтаар бол 3-т орж байгаа. Тэгээд ер нь өнгөрсөн 10-аад жил ер нь 3-аас ер нь буугаагүй гэж ярьдаг. Тэгэхээр яг 8 сарын байдлаар гэхэд яг тон үзүүлэлтээрээ 8-дугаарт 3-дугаарт байна гэдэг тэр чинээгээр бас монголчууд энэ Солонгос улсад их байна гэсэн үг байгаа. Хичнээн 3 сая гаруй иргэдтэй боловч. Тэгээд яг ийм их одоо хүмүүс байна гэж юу гэж зарим солонгосууд бас надаас эргүүлээд ингээ хоорондоо ярилцчих хоорондоо бас асууж байгаа монголчуудын хувьд монгол бие айгүй сайн мэддэж байгаа хэдэн мянган оюутан хэдэн мянган ажилчид байгаа хэлээ. За тэгээ хэдэн бас физикгүйгээр энд оршин суугаа билээ. Ер нь баримжаа байдаг солонгос хүмүүсийн хувьд хөөх боломжтой гэж юу ягаад монголчууд ингэж их солонгост байна вэ гэсэн асуултыг эргээд надад тавих болдог байгаа. Тэгэхээр монголчууд маань ер нь хаан ч утсан яг маш амархан дасан зогцдог байгаа. Тэгээд айлч улсын иргэдтэй байсан. Ер нь учраа их амархан олцдог. Тэгээд
тэрүүгээ бас онцлог нь юу вэ гэж бас хараад байна гэхээр бид нар анханасаа нүүдэлчин соёл эрхэншилтэй хүмүүс байгаа. Тэгэхээр бидний яг аль улс оронд очиод аль соёлыг нь аваад бас хүмүүстэй хэрхэн харилцаж яах вэ гэдгээр тань үнэхээр яг Монгол улсаас сууга одоо чехт юм бол чехт турк бол туркад те байгаа барыг альчин сайд яам мэтэр таныг яг гэлж төлөөлөгч мэтэр таныг Монгол улс гэдэг бас нэрийн дор харж байгаа болохоор таны ч гэсэн бас өөрийнхөө үзэл бодол болоод өөрийнхөө үг хэл бас зарим тохиолдолд хандлагаа бид нар бас үргэлж харж ажиллаж анзаарч явах хэрэгтэй шүү гэж бас хэлмээр нэг солонгос талаар маш олон монголчууд байгаа. Тэгээд байгаа олоола байгаа гэдэг утгаараа сайн бас тааруу янз янзын мэдээллүүд ялангуяа нэлээд гарсан байгаа. Гэсэн хэдий ч гэсэн бид нар сайн зүйлийг хизээж бид нар талд нууж чаддаггүй магадгүй хэсэг хугацаанд бид нэр мэддэхгүй байлаа гэж бодож болох ч гэсэн тодорхой хэмжээнд хэсэг хугацааны дараа цаг нь болохоор ч хүмүүс ярьдаг тийм үү сайн зөл яаж игээд хүмүүсийн өмнө ил гарч ирдэг бас үнэн мөн бас яг ил гарч ирдэг ба тэгэхээр таны хувьд ч гэсэн эх орныхоо төлөөлөл болоод нэг газар байгаа нэг хотхонд байгаа тий заримдаа монголчууд маань бүр би энэ хотхонд энэ хоттой ганцаараа монголоо гэж яриад байж байхаас монголчууд ч гэсэн байдаг гоо тэгэхээр бас хамтдаа эх орныгоо төлөөлөн байгаа төлөөлөгч танд бас өнөөдрийн эхний танд хүргэсэн дууны үгээр буюу амжилтаа ахиулцгаая гэж бас хэлмээр байна. За бидэнтэй хамт байгаа танд маш их баярлалаа. Бид нар өнөөдөр монгол судлалын талаар ярилцах гэж байна. За тэгээ хамгийн сүүлийн үед солонгост гэх юм бол монгол судлалын талаар бас нэлээд бас яригдж эхэлсэн байгаа. 2013 онд болохоор бүгд нэгэн солонгос судлах монгол судлалын нийгэмлээс зохион байгуулсан эрдэм шинжилгээний баг хурал болж исэн маа. Тэгэхээр ер нь солонгос монгол судлалын нийгэмлэг ер нь яг өөр улс оронд байгаа газруудыг одоо л бас нэлээн эрчимтэйгээр монгол судлалыг бас хийж байгаа эрдэм шинжилгээний хурлууд хийж байгаа. Тиймч болоод тэрөө бас Японд байгаа ч юм уу те өөр улсад байгаа монгол судлаачид бас солонгост зарим тохиолдолд ирж судалгаагаа хийж байгаа. Тэгээд дээрэс нь солонгост байгаа монголчууд олон байгаа учраас энд байгаа монголчуудын талаарх судалгааг бас хийгээ явж байгааг нь анзаарсан байна. Тэгээд танд сая хэлсэн 13 оны 3 сард хийгдсэн эрдэм шинжилгээний баг хурлын хувьд болохоор ямар сэдвтэй байсан мэхээр солонгос монголын харилцааг гүнзгийрүүлэн хөгжүүлэх шин арга зам гэсэн сэдвэр хийжсэн байгаа. Тэр үед тухай үед 33 дахь удаагийн олон улсын эрдэм шинжилгээний баг хурал болж байсан. За тэгээд энэ үед ч гэсэн бас солонгос цугаа элчин сайд яамын гадаад хэргийн амны болон бусад олон элч төлөөлөгчнөр бас энэ эрдэм шинжилгээний баг хуралд оролцож байсан маа. Тэгээд ер нь хурлын үеэр одоо олон улсын монгол эрдэмтэд монголч эрдэмтэд гэж ярьдаг те монголч эрдэмтэд бас судлаачид монголын нийгмийн эдийн засаг соёл урлаг боловсрал хүмүүнлэгийн салбарын өнөөгийн байдал бас төлөвийн талаар аль болох өөрсдийнхөө байр сууринд өөрсдөө салбар болгоноос яг харж байгаа бас өнөөдрийн хүртэл тэмдэглэж судалж ярьсан судалгаагаа бас солилцож байсан. За бас өөрсдийн байр суурийг цаашдаа монголч судлаалууд бас эрдэмтэд мань цаашдаа яах хэрэгтэй, яаж хамтарч ажиллаад бас ямар нөөц бололцоо бидэнд байна вэ гэдгийг бас тодорхой ярилцаж байсан удаатай байгаа. Тэгэхээр тэгвэл ер нь яг солонгос гэж зогсохгүйгээр Монголын одоо монгол судлалын ямар ямар улс одоо улс оронд яг ийм байгууллагууд судлаачд байдгийм бэ гэж бас асууж магадгүй. Нэгэнт солонгосын тухай яриад эхэлснийх солонгосын хувьд болохоор монгол судлалын байгууллагт бол нийтдээ 4 төв улсад байдаг. Аз, Европ, Америк, Австрал гэсэн ийм 4 төвд байгаа. Тэгээд Аз дотор болохоор бид нар 5 улстай байгаа. Тав дотроо Монгол улс нь мэдээж орж байгаа. За Монголоос гадна бүгд найрамд Хятад ард улс, Япон, бүгд найрамд Солонгос улс, Тайван гэсэн улсуудад байгаа. Хятад ардын улсад Хятадын хувьд болохоор нийтдээ 4
их сургууль яг Монгол судлалын судлаачд байгаа. Тэгэхээр Бээжингийн их сургууль, Төвийн үндэстний их сургууль, бас Өвөр Монголын их сургууль, Өвөр Монголын багшийн их сургууль гэсэн энэ дөрвөн сургуулиас яг албан ёсоор Монгол судлалын байгууллага гэсэн дээр хамтарч ажиллаж байгаа. Бас Японы улсад байгаа. Японд болохоор Осака их сургууль, Токиогийн гадаад судлалын их сургууль, Тохоку их сургууль, Васеда их сургууль, Утани их сургууль, Японы Монгол судлалын нийгэмлэг гэсэн бүр тусгай нийгэмлэг хүртэл байгуулагдаад ажиллаж байгаа. Тэгэхээр миний хувьд бас яг Японд дах Монгол судлалын нийгэмлэгээс ирсэн элч төлөөлөгч энд судалгааг явж байхтанаас уулзсан. Тэгээд тэр дундаас Монголын түүхийг голчилж судалж байгаа тэр судлаачтай уулзахдаа маш их баярлсан байгаа. Зүгээр надад харахад л гоё ингээд Монголын маань түүхийг судлаад Монголын маныг хамтдаа бичлэгцээ явж байгаа энэ хүнийг харахтаа маш их талархчихсан байна. Тэгээд таны хувьд ч гэсэн яг байгаа газраа Монгол судлалынхан байна уу, монголч эрдэмтэд бас байна уу гэдэг таас анзаараад үзээрэй. Үнэхээр бид нараас энэ хүмүүсээс суралцах зүйл их байдаг, боломжтой бол таас Монгол судлалтанд туслаарай гэж хэлэх нь. Тэгээд миний хувьд яасан бэ гэхээр за Солонгосын тухай яриахаар яриа гэж бодчихсон зүйл юу гэхээр Солонгос найз маань Монгол хэлний ангид орсон байгаа. Тэгээд ямар учиртай сургуулийн Монгол хэлний ангид орчихоо гэдээ ер нь бас хүмүүсний хаягтараа мэддэггүй л те. Юу гэхээр Аз дотроо сая Солонгост гэдээ яриахад ер нь гурван газар бас байгаад байгаа юм. Тангуг их сургууль, Хангуг гадаад судлалын их сургууль, Солонгос Монгол судлалын нийгэмлэг гэсэн бас юм гурван газрын Хангуг гадаад судлалын их сургуульд манай найз ороод тэгээд монгол хэл дээр заримдаа даалгавраач юм те би ойлгохгүй байна энэ дүрм ямар учиртай энэ нь яг нюансаараа монгол нь алин дээр байна ч юм уу те гих мэдчлэн бас асууж байсан бас Солонгосын Монгол судлалын нийгэмлэг монголыг соёлыг сурталчлах төв гэд бас байдаг байгаа тэгээд эдгээр газруудад байгаа монгол хүмүүсээс бас дээрэс нь монгол хүмүүсээс гадна солонгос хүмүүсээс аягүй их ер нь сансны хөдөл аягүй их байгааг анзаарсан. Тэгээд миний хувьд яг байгаа газраа бид нар монголын нүүр тойл гэж ярьж байгаатай айлхаггүй яг монгол судлалыг мань илүү их хөгжөөсэй гэж хүсэж байгаа. Тэмдэг ч гэсэн өнөөдрийн мань нэвтрүүлгийн бас хийж байгаа бас нэг шалтгаан нь юу гэхээр хэрвээ таны байгаа газар Монгол судлалын эрдэмтэд монголч эрдэмтэд судлын ямар нэгэн нийгэмлэг ч юм уу те их сургуульд хараахан байхгүй байгаа л бас юм яаж мэдээ судлаад үзээрэй яг бий болох гэж байгаа ч мэсэл дөнгөж бий болоод удаагүй байх юм бол таас чадах боломжоороо монголынхоо мэдээллийн нэгдсэн санд бас та өөрийнхөө хувь нэмрийг оруулаасаа гэж хэлэх байна. За тэгээд Хангуг гадаад судлалын их сургуулийн хувьд болохоор би асуудлаа л та. Юу нь 2009 онд хамгийн анх элсэлтэд авч оюутнуудад монгол хэлийг зааж эхэлсэн. Тэгээд 9 онд гэдэг утгаараа бакалаврыг 2013 онд оюутнуудаа анхныхаа оюутнуудыг төгсгөж байсан ба. За тэгээд энэ хооронд анхандаа бас хэцүү байсан бол сүултээ оюутнуудыг монгол руу бас оюутан солилцоогоор явуулж эхэлсэн ба. Тэгээд багшийг нь харах юм бол өнөөдрийг хүртэл ер нь нэг хоёр чуда яг монгол багш нар солигдсон байлаа. Тэгээд яг танхим эрхлэгч нь бол яг нэг хүн хэвээрээ байсан солонгос хүн байсан. Тэгээд энэ хүн ямар хүн байсан бэ гэхээр өөрөө энэ сургуультаа Франц хэлний ангийг төгсөөд тэгээд монгол очоод монгол хэлний ангид мастер хийгээд тэгээд монгол академид болохоор өөрийнхөө бас нийгэм дэнсгтэй холбоотойгоор юм судалгааны төвийг нэгээд тэр газраа монгол хэлний докторыг хамгаалсан мага судалгааны ажлынхаа дагуу. Тэгээд өнөөдрийг хүртэл 2009 оноос өнөөдрийг хүртэл энэ сургуулийн танхим эрхлэгч болоод монгол хэлний багш хийж байгаа юм солонгос юм байдаг байгаа. Бас өнөөдрийн байдлаар болохоор энэ сургуульд маань Дамдын сүрэнгийн отхон цэцэг гэсэн багш байгаа. Тэгээд Монголд болохоор улс их сургуулийн солонгос хэлний ангийг төгсөөд бас тэндээ солонгос хэл заа харгаж юм багшаар магистр төгсөөд бас солонгос
ирээд цөүлэх сургуульд солонгос хэлний докторийн ангийг төгссөн ийм багш Монгол хэлийг солонгос хүүхдүүдэд зааж байна. Бас эрэгтэй багш байгаа. Тэр нь болохоор Шагдар сүрэнгийн Баттөгсөн Шагдар сүрэн гэсэн багш байгаа. За энэ багш болохоор бас бүх анх одоо бакалавраас эхлээд доктороо хүртэл яг Монголд багшиг сургуулийг дүүргэсэн хилцүүний доктор багш байгаа. Тэгээ энэ багш нар яг Монгол хэлийг солонгос хүүхдүүдэд зааж өгж байгааг дасаа сонсохдоо миний үд маш их баяртай байлаа. За тэгээд солонгос судлалын байгууллаг дотроо Монголын Монгол талаас бол ерөнхийдөө 3 том байгууллагатай байгаа. Тэгээ шинжлэх ухааны академ, их сургууль болоод төрийн бус байгууллагууд байгаа. За тэгээд энэ 3 салбар дотроо маш олон баг одоо баг хамт олноор ажиллаж байгаа. За солонгос хувьд бол улсын хувьд бол тийм байна. Сая Тангук их сургууль гэдэг нь танилцууллаа. Тангук их сургуулийн хувьд болохоор саяхан бас манай вебсайтаар орох юм бол солонгос судлалын их сургууль байгаа. Ер нь солонгос соёл болоод солонгос хэл ер нь солонгос гэх тодтголтой бүхнийг судалдаг их сургууль бас дэрэгдэн судалгааны газар за дээрэс нь актем гэх мэтэр маш нарийн системтэйгээр суралцж болохоор судалгааны газрууд бас байгаа. Тэгэхээр хэрвээ та солонгос хэлийг болоод бусад хэлийг ч юм уу те солонгос судлыг сурахыг хүсэх юм бол саяхан 10-ны сарын 3-ныг хүртэл юун гарсан байгаа. Гадаад оюутнуудыг авах элсэлтийн одоо зарл нь гарсан байсныг бид нэр яг вебсайтын дээр мэдээл болгож оруулсан байгаа. Тэгэхээр та энэ сургуулийг илүү сайн судлаад үзэх юм бол магадгүй солонгост ирэх гэж байгаа. Солонгос хэлийг яг мэрэгжлийн түвшинд сураад Монгол солонгос харилцаанд их зүйлийг хувь нэмрийг оруулахыг хүсэж байгаа, зориулж байгаа нэгэн байгаа л солонгосын Тангук их сургуулийг бас танд санал болгож байна. Энэ их сургуулийн хувьд бол нэлээд бас түүхтэй, туршлагатай юм сургууль байгаа. Тэгээд бас дээрэс нь Монгол судлалын мэдээллийн нэгдсэн санд байрлах Монгол судлалын байгууллагуудын нэгт яг харахгүй орж байгаа. Тийм болохоор бас та мэдээллийг илүү их дэлгэрэнгүй авахыг хүсэх юм бол Тангук их сургуулийн вебсайт руу ороод үзээрэй. Тэгээд эсэлтийн талаарх шинэ мэдээллийг бид нэр www.md1.radio.com гэсэн вебсайтн дээр оруулсан байгаа. За тэгээд солонгосын монгол судлалын нийгэмлэг гэж бас байгаа. Тэгэхээр нийгэмлэг дотор бас соёл урлагийн төв болоод бусад баг хамт олон бас хувийн одоо хуваараа судалгаа хийж байгаа доктор профессорууд бас энэ дотор байдаг байгаа. За тэгээд Аз дотор олдрол болохоор бас Тайван улсад монгол судлалын байгууллага байдаг байгаа. Тэгэхээр Тайванд бас ер нь Вьетнам ч юм уу те эдгээр улсуудад байгаа монголчууд ер нь оширч байгаа. Тэгэхээр магадгүй та Тайванд байдаг ч юм уу те эсвэл Тайван явах гэж байгаа бол энэ монгол судлалын байгууллагыг бас нь судлаад үзэхэд хэрэгтэй болов бас тань тос олохолоо гэж бодож байна. Тэгээд бид нар бас яг хаанч очисон бид нар Монголын нэг хэсэг учраас та бас монгол судлалыг өргөжлүүлэн тас дэмжигэд одоо хөгжөхөд тас дэм тус нэмэр болоосай гэж хүсэж байгаа. За Европод болохоор бид нэр 7 8 улстай байгаа. Ямар ямар 8 улс байгаа вэ гэхэлэр Герман, Англи, Франц, Чех, Унгар, Польш, Швейцар, Орос, Албани улс гэсэн ийм 8 улс бас байгаа. Тэгээд сайхан нэг улс нэмэгдээд 7 байсан бол 8 болсон байна. Тэгэхээр ер нь яг Англи болоод Герман дах судлаачид сая 15 онд нэлээд эрчимтэйгээр судалгаануудыг бас уулзалтуудыг бас эрдэм шинжилгээний бусад одоо тайлан нэгтгэлүүдийг бэбиэнд бас хэлж танилцуулж байсан байна. Тэгээд өмнөх ерөнхийлөгч маань гэсэн бас нэлээд бас яг Монгол судлал тал дээр олон улсад салбар байгуулгыг нээсэн байгаа. Тэгэхээр яг та Европт байгаа ч гэсэн Монгол судлалаа нээж болох нэ одоо нэгэд дэмжиж болох нь солонгосын хувьд болохоор сая бас хэлэх гэж байгаа үлдээсэн зүйл миний хэлэхээр Монголын залуучуудын холбооны төв байранд Монгол солонгосын соёлын төвийг нээсэн байгаа. 11 сард өнгөрсөн оны 11 сард удахгүй яг нэг жилийн хойгоо тэмдэглэх гэж байна. Тэгэхээр бас ер нь Монголын залуучуудын холбоо бас сүүлийн
хоёроос за урттаа 3 жил нэлээн эрчимтэйгээр хүч авч байгааг анзаарч байна. Тэгэхээр зөвхөн Монголд байгаа оюутны холбоогоор зогсохгүй Солонгосоос эхлэлтэйгээр өөр улс оронд байгаа Монгол залуучууд маань бас Монгол залуучдын холбооны албаасаар гишүүн болоод бас тэндээ байгаа монголчуудтайгаа нэгдээд Монгол залуучдын холбооны нэрэмжит арга хэмжээнүүд зохион байгуулагдах юм эсвэл тийм Монголоос ямар нэгэн байдлаар арга хэмжээ зохион болоход яг холбооны охноороо ирж бас оролцож байгааг анзаарч байла. Тэгэхээр яг Монгол залуучдын холбооны хамаач гисэн Монгол залуучууд маань гисэн эвдээ бол хүчтэй гэж ярьж байгаа тайлхаагүй. Үнэхээр бид нарыг бага газар болгоно эв түнжинтэй байгаад их орно зөвөр сурталчлаад өөрсдийнхөө бас оршин байгаа гэдэг бас тэр улс орныхоо хүмүүс мэдрүүлээд өөрсдийнхөө соёлыг өөрсдийнхөө үн цэнийг бас дамжуулаад таниулаад ирээсэй гэж хүсэж байгаа. За тэгээд Монголын залуучдын холбооны хувьд өнгөрсөн жил болохоор нарийн бичгийн дарга нь анх жаргал гэдэг хүмүүсээс гадаад харилцааны албаны даргалаар хонгор цол гэдэг энэ хоёр хүн байсан маа. Тэгэхээр Монгол улсаас одоо Солонгос улсаас Монгол улсад цог онц бөгөөд бүрээрт элчин сайд уусан нар яг өнгөрсөн оны 11 сард уулзалт хийж Монгол Солонгосын соёлын төвийг нээжсэн магадээ энэ соёлын төвийн хувьд болохоор хоёр орны залуучуудын байгууллага хоорондын хамтын ажиллагааг эхлүүлэх одоо асуудлаар хамгийн анх санал солилцож байсан байгаа. Тэгэхээр ер нь Монголын залуучуудын холбооны хувьд болохоор бүгд нэр Солонгос улсын элчин сайдын хамтаа найрсаг хамтын ажиллагаатай байдаг байгаа. Тэгэхээр энэ хүү төвийн хувьд ч гэсэн ялгаагүй Солонгосын соёл судлалыг бас одоо суралцаж байгаа холбогдох одоо хэл судлал, соёл судлж байгаа ойтон залууст маш их одоо боломжийг нээж өгөх ийм үүд хаалгыг бас гаргаж өгсөн болоо гэж бодож байгаа. Тэгэхээр бас яг Монголд байгаа Солонгос судлын ойтнууд ч юм уу те дөнгөж яриад удаагүй байгаа ч юм. Ер нь гэс энд Монгол Солонгосын соёлын төв нээгдсэн энэ тухай хаста сонсоог байх юм бол та мэдээллүүдийг Монголын Солонгос улсдах бүгд нарын Солонгос улсдах Монголын залуучуудын холбооны салбар төвөөс мэдээлэл авах бүрэн боломжтой байх нэ. За Европын 8 улсын хувьд л ийм байлаа. Харин Америк хувьдлараа Америкийн нэгдсэн улс, Канадад гэсэн ийм хоёр улсад байсан байгаа. Тэгээд ингээ харах юм бол Европын жишээлх юм бол Герман гэхэд 5 их сургуультай бид нар хамтарч ажиллаж байгаа. Яг Монгол судлал маань Бонн-ийн их сургууль, Хөмбөлтийн их сургууль, Лайпцигийн их сургууль, Мюнхен-ийн их сургууль, Гётингенийн их сургууль. За тэгээд эдгээр сургуулиудаас бас Монголд маань ойтон залуучуудыг бас солилцооны болоод ямар нэгэн байдлаар мэдээлэл солилцоогоор үргэлжлэн холбоотой байгаа гэж найдаж байна. Тэгээд Английн хувьд болохоор ганцхан Кембриж-ийн их сургууль одоогийн байдлаар Монгол судлалын байгууллагатай байна. Франц улсад болохоор хоёр газар байгаа. Соёл иргэншлийн их сургууль болоод Дорн дахны хэл соёл иргэншлийн үндэсний дээд сургууль гэсэн энэ хоёр сургуульд Монгол судлалын байгууллага байна. Тэгээд дараагийнх нь болохоор Чех гэж тань хэлсэн байгаа. Чехэд ч гэсэн хоёр Монгол судлалын байгууллага байгаа. Тэгэхээр Прагийн их сургууль, Карлын их сургууль байгаа. Ер нь яг Франц, Чехэд бас Монгол оюутнууд маань сүүлийн хэдэн жил маш ихээр явж байна. За дээрэс нь Унгар руу бас нэлээд хэтдээлхээр явж байгаа. Тэгэхээр Унгарт бас та сонсоод үзээрэй хаана байгаа гэхээр Утвш Лорандын нэрэмжит Будапештийн их сургуульд байгаад бас шинжлэх ухааны академид байгаа шүү. Тэгэхээр ер нь Будапештэд бас монголчууд маань овоо байдаг. Унгарын онцлог нь юу гэхээр харьцангуй нөгөө жижиг хотуудтай ч гэсэн их сургуультай их сургуулиуд нь төвөөсөө жоохон алслагдмал. Тэгээд миний сонсхны тэнд байгаа ойтон залуучууд маань хот жоохон хоол хол байдаг болохоор олон оюутантай газар нь арай нэг уулзалт зохион байгуулагдах боломж ихтэй учраас хаяа уулздаг. За жижиг хотуудад ч юм уу эсвэл хоол зайтай хотуудад монголчууд байсан ч ер нь хотоосоо хайх тер гараад яж чаддгүй гэсэн мэдээлэл авсан магад гэсэн ч гэсэн бас ялангуяа Будапешт руу бид нэр амархаараа хот ордогтой ялгаагүй Монгол оюутнууд мандас Будапешт руу их амралт цугаалгаараа
одоо Будапешт дотор очдөг ба тэгэхээр Будапештэд байгаа бас өтөшийн Лоренд нэрэмжтэй их сургууль дээр Будапешт их сургууль дээр бас та нэг очиж үзээд би Монгол оюутан байна аа энд Монгол судлалын байгууллага байдаг гэсэн ингээ бас аялалын нэг маршрут болгож яагаад болохгүй гэж. За тэгээ шинжлэх ухааны актем байгаа. За дараагийн талаараа Польш улсад байгаа. Тэгээ Польш улсын Варшавын их сургуульд Монгол улсын одоо судалгааны байгууллага, Монгол судлалын байгууллага байдаг байгаа. За Швейцарт талаар Берн их сургуульд байгаа. Орсын албаны улсад болохоор Санкт-Петербургийн их сургууль шинжлэх ухааны академийн дорн дахны гар бичмэлийн хүрээлэн дотор Монгол судлалын байгууллага байгаа. Тэгэхээр дахиад хэлэхэд Санкт-Петербургийн их сургууль болоод шинжлэх ухааны академийн дорн дахны гар бичмэлийн хүрээлэн дотор Орсын улсдах Монгол судлалын байгууллага байдаг байна. Америкийн хувьд л Америкийн нэгдсэн улсад байгаа. За Америкийн нэгдсэн улс дотроо 5 их сургуультай бас яг хамтарч ажиллаж байгаа Монгол судлалын мэдээллийн нэгдсэн сан байна. Тэгэхээр ямар их сургуулиуд байна вэ гэхээр Индиана их сургууль, Беркли их сургууль, Барон Вашингтоны их сургууль, Висконсины их сургууль, Харвард их сургууль байгаа. За сүүлийн үед нэлээд их одоо Харвард их сургуулийн Монгол оюутнуудын холбоо манай монголч дээр бас Америктэй ч гэсэн бас холбооныхоо дагуу олон мэдээллүүдийг хүргэж байсан байгаа. Тэгэхээр магадгүй бас Харвард их сургуульд байгаа монгол залуучууд маань Монгол судлалын байгууллагатай хамтарч ажиллаж байгаа гэж найдаж байна. Энэ сургуулийн хүүхдүүд бас сайхан Монголд очиод бас арга хэмжээ зохион байгуулалт нь миний хувьд маш их баярлаж байсан. За тэгээд эдгээр хүүхдүүд маань Монголынхоо бас одоо нүүр толин болж байгаатай айлгаагүй дараа дараагийнхоо хойч үед бас яг Харвард их сургууль мод бас Америкт суралцах хэрэгтэй. American Dream-тэй байгаа хүүхдүүдэд боломж байгаа шүү гэдгийг бас өөрсдийн биеэр өөрсдийнхөө санхүүг зориулаад өөрсдөө санаачлаад залуучууд одоо бор зүрхээрэ гэж ярьдаг шиг Монголдо өөрсдөө очиод өөрсдөө зохион байгуулад одоо Монголынхаа хойч үеийн төлөө өөрсдийнхөө бас их орныхоо ирээдүйн төлөө Монгол судлалынхаа төлөө Монголыг бас дэлхийн нийтэд таниулахын төлөө баг гэлтгүй их хуур нэмрэг оруулсан гэж итгэж байгаа. Тэгэхээр өнөөдөр тэдний хувьд яг энэ боломж нь л хамгийн дээд зэг байсан бол эргээд хойч үеийнхэн тэр боломжийг, тэр мэдээллийг олж авснаар маш их үүд хаалга нээгдэж байгаа гэж миний хувьд бас итгэж байгаа. За тэгээд Америкийн хувьдлараа Канадад бас байгаад Америкт ер нь юм хоёр газарт байгаа. За Австралийн хувьдлараа Австралийн үндэсний их сургуульд байгаа. Тэгээ Австралийн үндэсний их сургуульд ч гэсэн сая танд түр нь хэлжсэн шиг 2015 онд нэлээд их Монгол судлалын танхимд нэгдсэн гэж ярьжсэн тийм. Тэгэхээр Австралийн хувьд ч гэсэн 15 онд нэгдсэн маа. Тэгээд анхны хурал дээр нь ерөнхийлөгч маань очижсэн маа. Тэгээд очиод бас олон сургуулийн одоо Монгол судлалын монголч эрдэмтэд төвөө нээсэн тухай бас мэдээллүүдийг өгч байсан маа. Тэгээд ер нь бас яг одоо нээлтийн арга хэмжээнүүдийг бас дээрэс нь Монголыг таниулах арга хэмжээг маш ихээр хийжсэн маа. Тэгээд ер нь яг Монгол судлаачид гээд харах юм бол яг ийм улсуудад яг ийм Монгол судлалын байгууллагууд байна. За Монгол судлалын одоо нэгдсэн сандах Монголд судлаачдын хийж байгаа судалгааны бүтээлийг харах юм бол маш нарийн одоо системтэйгээр судалгаа хийж байгааг анзаарсан. Тэгэхээр жишээлх юм бол ямар ямар судалгааны одоо жагсаалтууд байна вэ гэхээр хэл Монгол хэл, Монгол түүх, бас Монгол археологи, бас угсаатан зэ. За манай нэвтрүүлгийг бас 2 дахь өдрийн нэвтрүүлгийг хөтэлдэг бас доктор ихч маань Угсаатан судлалын доктор байгаа Солонгост Сөүлэг сургуулийн. Тэгэхээр бас яг ялгаагүй яг угсаатан зүйг бас Монгол судлалынхан маань өргөжүүлж судалсаар байна. Монгол соёл, уурлаг, нийгэм, гүн ухаан, улс төр, хууль эрх зүй, эдийн засаг гэсэн судалгааны одоо бүтээлүүдийг он дараалан одоо хүргэж байгаа. Сэтгүүлийн хувьд бас яг эдгээр сэдвүүд дээрээ сэтгүүлүүдийг гаргаж байгаа. Тэгээ бас сурах бичиг болоод ном одоо эрх хэрэглэгтгүүнүүдийг бас гаргасаар байгаа. Тэгэхээр хамгийн сүүлийн үеийн мэдээлэл гэх юм бол Монгол улсын түүх сурах бичиг 2 дахь хэвлэлээ гаргасан байгаа.
энэ онд гаргасан маа. Тэгэхээр зохиолчийн хувьд болох зохиогчийн хувьдлараа П Дэлгэр Жаргалч Бол Доотор нар хамтдаа гаргасан маа. Тэгээд ер нь монголчууд маань яг бид нэр өөрсдийнхөө монгол улсын түүхээ хамгийн сайнар мэдэх хэрэгтэй байдаг. За ер нь Чингис хааны тухай гэх юм бол гадаад хүмүүс монголын талаар мэдлэгтэй хүмүүс ер нь тодорхой хэмжээнд бас мэдлэгтэй байдаг. Гэтэл бидний хувьд заримдаа за сэтгэдэ хонд хин ямар хаан нь одоо хаанчилжээлаа юу илээ яалаа илээ гэд нэг шууд таг хариулж өгч чадахгүй үе бас заримдаа байдаг. Харин тийм үе одоо бид нар өөрсдөө бас эвгүй байдалд орох тохиолдолд миний хувьд бас яг тэгжээс ингээд ерөөсөө аягүй сондгоо хизээч би одоо имлэг дээр монголын тухай одоо бараг судалгаа гэж хэлж болохоор надаас нэлийн нарийн асуултуудыг асуусан мга. Тэг ихэндээ ч яг хариулжсэнаа тийм би монгол хүн аа тэгээ инглээгээ ярьж итэл бүрэг монголын түүх рүү нэлийн гүнзгий яваад ирвээ нөгөө эмч маань. Тэг би бүр гайхаад тэгээд анзаараа дараад нь сонссон чинь тэр имлэгт ирсэн монгол хүн болгонтэй тэр эмч ер нь ингэж нарийн асуудаг гэгийг нь мэдэж яасан. Тэгэхээр бид нэр өөрсдөө бас түүхээ сайн мэдэхгүй бол бид нэр өөрсдийнхөө одоо өсөж хөгжиж ирсэн ёс заншаал бас үг соёлоо хангалттай сайн тодорхой хэмжээнд гэдэг нь бас өөрийгөө болоод өөр бусдад их орно танилцуулах тэр мэдлэг бас бидний толгой бас бидний зүр сэтгэл байна уу гэдгийг бас эргээд төрөйд бас бодчихлаа. Тэгэхээр таны хувьч гэсэн бас яг шинэ гарч байгаа бас өмнө нь байгаа монголч судлаачдын маань уран бүтээлүүд бас судалгааны ажлууд их байдаг учраас хэрвээ та сонирхож байгаа бол ялангуяа бас интернетээр судалгаа хийх бүрэн боломжтой байгаа. Яагаад тэгэхээр харьцангуй интернет хөгжснөөр бид нар хин хаан юу хийж байгаа вэ? Ялангуяа сүүлийн үед яг амжилттай байгаа монгол залуучууд маань BB нэг бас гаргаж ирж байна. Энд ийм залуучууд ингэж хичээнгүү ажиллаж, ингэж хичээнгүү суралцж ийм амжилтыг гаргаж байна шүү гэсэн энэ мэдээллүүдийг одоо лайв арч юм уу тий? Бас тэдний бичсэн нийтлэл болоод эсвэл хийсэн видеоноос нь ч юм уу эсвэл хийсэн ямар нэгэн одоо уран бүтээлээс нь бид нар харах боломжтой байгаа. Тэгэхээр таа ч гэсэн яг байгаа газраа Монголын бас түүхийн нэг хэсэг болоод Монголын түүхийг бичээд явж байгаа нэгэн шүү гэж бас хэлэх байна. Тэгээд нэвтрүүлэгтэй манд хамтгаа танд маш их баярлалаа. Тэгээд үзэж байгаа хүмүүстээ баярлалаа. За тэгээд зүгээр үзээд байлгүйгээр бас юм асуумаар байна. Та хаана байгаа вэ? Монгол судлалын талаар ер нь хэр сонсчихсан бэ? Өөрийнхөө бас их орны хэрхэн бас хүмүүст танилцуулж байгаа вэ? Асуумаар санагдлаа. Тэгэхээр та бас коммент хийрээ хүсэх юм бол давчж үлдээгээрэй. За тэгээд сүүлд бас яг гарсан энэ Монгол улсын түүх гэсэн ном маань болохоор зөүлэн хавцтай болоод хатан хавцтай гэсэн хоёр төрлөөр гарсан мөн. Тэгэхээр Монгол улсын хэмжээнд түүхийн ухаанд ухааны сургалт судалгааны цогц үйл ажиллагааг явуулдаг хамгийн төв одоо том төв болоо. Монгол улсын их сургуулийн түүхийн танхимын багш хамт олон байдаг байгаа. Тэгэхээр эдгээр сургуулийн Монгол улсын их сургуулийн түүхийн танхимын багш хамт олонны хувьд дэлхийн жишгт ойрцсон бас өргөн хүрээтэй суур мэдлэг олох бие даасан бас шүүмжлэлт бүтээл сэтгэлгээтэй тийм иргэдийг бэлдэх зорилгоор материал боловсруулдаг гэсэн бас онцлогтой байгаа. Тэгэхээр ихтэй сургуулийн бакалаврын төвшний оюутнуудад зориулж бичсэн Монгол улсын түүх сурах бичгийг шинжилж гаргасан тухайгаа бас саяхан мэдээлсэн байна. За тэрнээс өмнө болохоор Монгол судалтай холбоотойгоор ерхээ сайдын дээрх Монгол судлалын үндсийн зөвлөл ном гаргаж ирсэн байгаа. Тэгээ ямар ном гаргаж ирсэн гэхээр Монгол судлалын шилдэг өв гэсэн цувралыг би болохоор зорж ярьжсэн маань академич Бэмбэр Энчингийн эрдэм шинжилгээний бүтээлийг эмхтгэн хэвлүүлснээр яг энэ маань одоо бодит ажил болсон байгаа. Тэгэхээр энэ бүтээлийг нийтдээ 9 ботор хэлсэн байгаа. Тэгэхээр 1-р ботнолоор Монгол бичгийн хэлзэн удирдахл, 2-р ботнолоор Монгол бичгийн хэлзэн аваа зүв, Монгол бичгийн хэлний зүй хэлбэр судлал, 4-р ботнолоор
Монгол бичгийн хэлний зүй бас дээрэс нь өгүүлбэр зүй гэж гарсан байгаа. За тавт нь болохоор Монгол хэл судлал, зургаад нь болохоор Монгол утга соёл судлал, долоод нь Монгол аман зохиол судлал, наймт нь Монгол утга зохиол судлал, ёст нь Монгол ард улсын үгсаа судлал, хэлний шинжилгээний атлас гэсэн ийм 9 ботор Бэмбэр энэчний эрдэм шинжилгээний бүтээлийг эмхэтгэсэн яг ийм номыг гаргаж ирсэн ба тэгэхээр энэ номыг юу гэж нэрлсэн бөхөөр Монгол судлалын шилдэг үг гэсэн цувралыг ийм 9 ботор гаргасны дараа энэ онд энэ Монгол улсын түүх гэсэн ном маань гарсан ба. За тэгээд яг Монгол судлалын байгууллагуудын хувьд л юм байна. Тэгээд хурал бас судалгаа шинжилгээний ахны одоо хувьд бол улс оронд байгаа хүмүүс болгай өөрсдийнхөө одоо ажлын төлөвлөгөөний дагуу дор бүрнээ судалгаа шинжилгээ эрдэмшлэгээний хурлуудыг хийсээр байгаа. Яг таны магадгүй байгаа улсад тань яг эдгээр соёл болоод Монгол судлалын байгууллага байгаа бол таас бас нэг сонор тавьж үзээсэ гэж хэлэх байна. За тэгээд хамгийн сүүлийн одоо яг Монгол судлалын байгууллагын сүүлийн үеийн шинж одоо эрдэм шинжилгээний хурлын хувьд болохоор өнгөрсөн онд болсон байгаа. Монголын тусгаар тогтнол 1911 он түүх соёл баримт эрдэм шинжилгээний хурал болсон ба тэгэхээр ер нь яг Монгол Улсын ерөнхийлөгчийн хамгийн газар бол шинжлэх ухааны академи хамтарч яг энэ Монголын тусгаар тогтнол 1911 гэсэн түүх соёл баримт эрдэмшлигээний баг хурлыг зохион байгуулсан байгаа. Тэгэхээр хаан зохион байгуулсаар яг төв салбар бол төв болох Монгол Улсын их сургуулийн эрдмийн танхим дугуй танхимд зохион байгуулжсэн байгаа. Тэгэхээр удахгүй бас яг энэ танхимд үргэлжлүүлэн монголч эрдэмтэд маань эрдэмтэн багш судлаачид маань бас яг оролцох байхаа гэж найдаж байна. За тэгээд бидний хувьдас яг байгаа газар бүртээ Монгол судлалын бас нэг юм бай болоо явж байгаа. Тэгээд тийм болохоор таны хувьд ч гэсэн таны хэлсэн нэг үг, хийсэн нэг үйлдэл Монгол судлалд бас нэг нөлөө үзүүлээд явж байх нэ гэж бас хэлж болох нэ. За тэгээд хамгийн одоо сүүлд Монголд болсон ажиллагаа гэх юм бол газар улсын үндэс гэсэн сэдвтэгээр үзсгэлэн болсон байгаа. Тэгээ хаа насан байхлаа Монгол улсын хэл одоо хүнний гүрний үеэс бүрэлдэхүүн бий болсон гэж ярьж байгаа. 17-р зууны эхний хагас хүртлэх хадгалагдсаар ирсэн ба тэгэхээр 16-р зууны дундуур Герсенд Жалайр Хунтайжийн эзэмшлиг 7 хүүгэнд нь хувааж захируулснаар халахын 7 хошуу анхны 3 аймаг их үүсэр нь тавигдсан гэж түүхэнд бичигдсэн байдаг. 1691 онд болохоор Манжичин улсад халах Монгол дагаар орсны дараа Манжийн төрөөс халахыг одоо халахын хошуудыг жижиглэн олшруулснараа хошуудын тоо 86-д хүрсэн байгаа. Мөн ховдын хязгаарыг байгуулан шинээр хошуудыг байгуулах болсноор Армонголын аймаг хошуудын хилийн загийг нарийн тодорхой болгож хилийн овооны цэс үйлдэн баталгаажуулах шаардлага гарсан ба. За энэ үеэс эхлээд аймаг хошуу, өртөө, харуулын газрын зураг бас нутгийн цэсийг үйлдэж ирсэн нь одоо өнөөдрийн бидний одоо судалж байгаа Монголын түүх судлалын судалгааны чухал их сурулж болдог. Тэгэхээр Монгол улсын шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэн болоод олон улсын Монгол судлалын холбоо бас Монгол газар нутгийн нэрийн судлалын холбоо Япон улсын Токиогийн гадаа судлалын их сургууль архивийн ерөнхий газар хамтраад сая 2017 оны 8-р сарын 24-с 25-ны өдрүүдэд зохион байгуулсан Монголын газрын зураг, газрын нэр судал гэсэн олон улсын эрдэмшлигчийн хуралд болсон ба. Тэгэхээр архивийн ерөнхий газраас бас яг нэг нь газар улсын үндэс гэсэн сэдвээр газрын зураг, газрын нэршлийн баримтын үзэсгэлэнг олон нийтэд танилцуулсан ба. Ялангуяа Монголд очихоороо бид нэг Монголын түүхтэй холбоотой бидний уншиж
үзэжсэн газруудыг бас очиж үзэхтэй. Гэх мэтлэн бас олон судалгааны ажлыг өөрсдийн биеэр одоо жишээлх юм бол архивын ерөнхий газраас ч юм уу Монгол Улсын сургуулийн түүх судлалын танхимын арга хэмжээнээс ч юм уу те мэдэх боломжтой байгаа да. Тэр үртлээ бид нар хаанаас мэдээлэл авч болох вэ гэхлээр сая танд дурдсан Европ, Аз, Америк, Австрал дах тус одоо улс болгонд байгаа улс бүрт байгаа Монгол судлалын байгууллагуудаар дамжуулан мэдээллүүдийг авах бүрэн боломжтой байх нэ. За тэгээд ер нь Монгол судлалын мэдээллийн нэгдсэн сан болох гэн санд таны оруулж байгаа нэмэр маш их чухал байх болно гэдэгт найдаж байна. Тэгэхээр өнөөдөр маань өнөөдөр бид хаана юу хийж байгаа бас ямар үг хэлж байгаа те таны хийсэн болго эргээд их орондоо нэлээн их нөлөөллийг үзүүлнэ бас их орныхаа тухай их орныхаа талаарх гадаад хүмүүст нэлээн мэдлэг олгоод бас сэтгэлийг үлдээх тэр зүйл яхааггүй таны байгаа зам байдал үг хэллэг үйлдэл тань байх болно. Тэгэхээр та бас яг их орныхоо элч төлөөлөгчүү гэдгээс хизээж битгий мартаарай. За тэгээд бид бас нэвтрүүлгийнхаа цагийг нэлээн явсныг анзаарлаа. Тэгээд хэрэв та мэдээллийг авахыг хүсэх юм бол яг өөрийнхөө байга газар болгон бай. За би дахиад нэг хэлж өгье те. Монгол судлалын байгууллагууд хаана хаанд байгаа вэ гэхээр Аз талаараа Монгол шинжлэх ухааны академи их сургууль бас төрийн бас байгууллагууд байгаа. Бүгд нарын солонгос Хятад ард улсад талаараа Бээжингийн их сургууль, Төвийн үндэсний их сургууль, Өвөр Монголын их сургууль, Өвөр Монголын багшийн их сургуульд байгаа. Япон талаараа Осака их сургууль, Токиогийн гадаад судлалын их сургууль, Тохоку их сургууль, Васеда их сургууль, Отани их сургууль, Японы Монгол судлалын нийгэмлэгт бас байгаа. Солонгос талаараа Тангуг их сургууль, Хангуг гадаад судлалын их сургууль, Солонгосын Монгол судлалын нийгэмлэг мөн Тайван улсад байгаа. За тэгээд Европод болохоор Герман таван их сургууль байгаа. Бон, Хумбольд их сургууль, Лайпцигийн, Мюнхенийх, Гётингийн гэсэн энэ таван их сургууль байгаа. Англид болохоор Кембриж их сургууль, Францад болохоор соёл иргэншлийн их сургууль, Дорн дахны хэл соёл иргэншлийн үндэсний дээд сургуульд байгаа. Чехэд болохоор Прагийн их сургууль болоод Карлин их сургуульд Монгол судлалын байгууллага байна. Харин Унгарт болохоор Өтвш Лорандын нэрэмжтэй Будапештийн их сургуульд шинжлэх ухааны академид байгаа байх нь Польшид болохоор Варшавын их сургуульд байгаа. Швейцарт Бернийн их сургуульд Орос улбаны ус болохоор Санкт-Петербургийн их сургууль шинжлэх ухааны академийн Дорн дахны гар бичмэлийн хүрээлэнд Монгол судлалын байгууллага манд байх нь. За Америкт болохоор Америкийн нэгдсэн улсын Индиана их сургууль, Берклей, Барон Вашингтон их сургууль, Висконсин их сургууль, Харвард их сургуульд байгаа. Канадад бас байгаа. Австралид болохоор Австралийн үндэсний их сургууль байгаа. За үндэсний сургуулийн талаар хас мэдээлэл нэлээм бас Монгол талаад вэбсайт нэлээм зарлагдсан бас яг арга хэмжээний талаар бол зурагтай нь тайлангууд байсныг анзаарч судалсан байгаа. Хэрвээ та үзэх юм бол таны байгаа газар байх тохиолдолд таас энэ газруудыг бас нэг судлаад үзэрэй гэж хэлэх байна. Тэгэхээр магадгүй нэг өдөр тантай Монголд судлаач одоо эрдэнтэн ярилцлага авьяач юм уу те Монгол хүмүүсийн таны байгаа газрын тухай тэнд байгаа монголчуудын талаар судалгаач юм уу эсвэл сурвалжлагч юм уу те уулзалтыг хөсөл та битээ зүхтаарай. Яагаад гэвэл үнэхээр Монголын түүхийн нэг хэсгийг та өнөөдөр бичээд явж байгаа. Тийм болохоор бас Монголынхаа мэдээллийн нэгдсэн сандас таны хувь нэмэр орж байх хэрэгтэй шүү гэж хэлэх нь бас Монгол судлалыг өшөө илүү өргөн дэлгэр болоосаа гэж маш их хүсэж байгаа. Бас Монголч одоо эрдэмтэд ялангуяа гадаад иргэншилтэй Монгол биш гадаадууд бас нэлээн олон болоосаа гэж хүсэж байгаа. Тэгэхээр олон одоо соёл дотроос олон одоо өөр өөр салбраас монголчуудыг судалж байхдаа монгол хэл соёлыг эдийн засгийг тэгээ бас магадгүй угсаатын эсвэл археологч юм уу те ингээд судалж байхдаа өөр өөртөөхөө байр сууриас яг монголын
судалж байгаа судалгаа нь эргээд тэр хүмүүсээр дамжуулаад таны хэлсэн нэг үгээр ч юм уу тэр хүмүүсийг судалгааныхаа үр дүнд гаргаж ирсэн нэгдсэн нэг бүтээл бол яхаа аргагүй таны бичсэн бидний бичсэн Монгол гэх одоо улс агаад Монголын соёл агаад Монголын хэл угсаа нийгэм тэгээ Монгол бас гүн ухаан гэж бас Монгол сэтгэлгээг бас та тэр хүмүүстэй хамтарч ажилласнаар бас энэ бол яг Монгол сэтгэлгээ юм а энэ бол яг Монгол өв юм а энэ бол яг Монголын урлаг соёл юм а ч юм уу те эдгээр зүйлийг та гаргаж ирэх юм а яг бас нэг нэвтрүүлгийн төгсгөлд нь сонирхолтой юм байхад ялангуяа бид нар солонгосоос нэвтрүүлгийг хөргөж байгаа шээ соёлстудиэс гээд солонгост байдаггүй нэг зүйлийг монголчууд бий болгодог аа гэж бас нэг ярьдаг. Тэр нь юу гэхээр монголчлах гэдэг арга байгаад байгаа шүү дээ. Солонгос хүмүүсийн нэг онцлог нь юу гэхээр за ямар нэгэн зүйлийг хийхдээ тэр зүйл хэрэгтэй бүх зүйл бүрэн хангалттай байж ээж тэр зүйлээ санаа амар сэтгэл хангалан өөрсдийнхөө төлөвлөгөөний дагуу яг таг хийдэг стил нь бол монголчуудын хувьд бол нэг зүйл дутсан гэсэн нөгөөхөр нь орлуулах ч юм уу тийм. Ямар нэгэн байдлаар үйл явц гэхээс илүү үр дүн рүү их чиглэж олон талаас нь арга барилыг судалж хийж үздэг нэм өрмц бас нүүдэлчин соёлын онцлог байж магадгүй гэж боддаг. Яг энэ зүйлийг бас гаргаж ирдэг ба тэгэхээр заримдаа солонгосод бид нар жоохон монголчууд юм хэлсэн дараа та нар яаж ингэж бодсон яаж ингэж сэтгчихв эсвэл харж амжаагүй үнэн үгүй эн чин тэр юм байхгүй байсан яаж та нар ажиллагаанд оролцовчих юм уу те гих метр аса эргэлээд биднээс асуудаг гэтэл хичнээн бид нар тайлбарлаад монголчилчихсан юм а гэхлээр тэдний сэтгэлзүйд тийм одоо зүйл байхгүй учраас сэтгэлгээнд нь тийм зүйл байхгүй учраас ойлгодоггүй тийм тохиол гардаг те тэгсэн ч гэсэн бид нар ямарсан үр дүн амжилттай сайн шүүгээ өнгөрөхөд аа зааг өнгөрөх юм те гих мэдчлэн яг бидний хувьд зөвхөн Монголд байдаг зөвхөн монголчуудаас гарах зүйл яхаа аргагүй нэг бас нэлээн олон зүйл байгаа тийм болохоор та ч гэсэн яг хаа байгаа зэрэг Монголынхоо өлч төлөөлөгч шүү гэдгийг бас дахин нэвтрүүлгээ төгсгөлд хэлмээр байна. Тэгэхээр та бас хаач явсан Монголын түүхийг хамтдаа бичилцэж явж байгаа юм гэдэг утгаараа өөрийнхөө бас хэл уран зохиол соёл тийм бас өөрийнхөө нэгэн байр сууриа баттгах юм уу эсвэл бусдад өөрийгөө илэрхийлэх өөрийнхөө хандлага гэх мэт зүйлс төр эргээд нэг чекинг гэж ярьдаг швэ нэг эргэж нэг харж агараа шалгаж агараа гэж хэлэх байна бас монголчууд нь биендээ маш тосорхойг ард түмэн зовчламтгай ард түмэн тийм болохоор дараа дараагийнхаа хойч үедээ ч гэсэн энэ зүйлийг ингэж хийх нь илүү дээр байдгийн энэ миний алдсан алдааг битгээд автаараа ингээзээ тэгээ хэрэгтэй шүү гэх мэтчлэн дараа дараагийнхаа хүмүүст ч гэсэн бас яг өөрийнхөө ойлгож ухаарсан тэр зүйлийг олж авсан мөрний ухаалгыг аргыг ч гэсэн тас дамжуулж байгаа сай гэж хүсэх байна. За тэгээд үг олдож өхөр боллоо гэдэг шиг нэвтрүүлгийн манцыг нэлээд төгсөн байна. Тэгэхээр нэвтрүүлгийн хаа төгсгөл бид нэр цахим хайгуудаа дахин танилцуулж өгдөг байгаас радиогоо танд танилцуулж өгдөг аягаа тэгэхээр голоос нь орж ирсэн ч юм уу те радиог минь сайн мэдгүй хүмүүс байж юуны магад химээ танд танилцуулъя. А манай радио болохоор MD гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр M нь Mongolian, D нь Diaspora буюу тархсан монголчууд гэсэн үг байгаа. Тэгэхээр тархсан монголчууд one буюу тархсан монголчууд хамтдаа нэгдэх цахим ертөнцийг MD үн радио бий болгоё гэсэн хараатай байгаа. Тэгээд бидний үн цэн юу вэ гэхээр интернэтэд маш олон өнгө янз янзын хаашаар борч юм цагаан юм тийм янз янзын мэдээлэлд байна. Тэр дундаас бид нэр яг цагаан нэгэн сонгоод эерэг таны амьдралд бидний амьдралд сайнаар нөлөөлөх тэр зүйлсийг контент болгон одоо танд хүргэхийг зорж байгаа. Тэгэхээр мэдээлэл болоод форум, зөвлөгөө, зарлал гэх мэтчлэн танд хэрэгтэй мэдээлүүдийг бид нэр www.cmd1.com гэсэн вебсайтн дээр хийж энэ вебсайтыг хөгжүүлж байгаа. Тэгээд танд бас бидэнд хүргэх одоо мэдээлэл байх юм бол тийм магадгүй өнгөрас ч юм уу өнгөр даа монголчуудад ийм болж байна. Энийг бас таниулж өгөөч ээ гэсэн ийм хүсэлтэл бид нэр чөлөөтэй бас нээлттэй хүлээж авах болно. Баяртайгаар хүлээж авах болно. Тэгэхээр бас та өөрийнхөө байгаа улс орныгаа монголчуудын талаарх мэдээлэл монголчуудад хэрэгтэй мэдээлэл байгаа бол бас бид нар руу холбогдож бидэнд мэдээллийг
бүгд хамтарч ажиллахад бид нар үнэхээр баяртай байх болно шүү гэж хэлэх байна. А бас одоо таны үзэж байгаа Mongolian Diaspora Internet Broadcasting гэсэн энэ хуудаснаас гадна та мэдэж байгаа бол Mongolian Diaspora гэсэн Facebook account-ыг бид нар ажиллуулдаг байна. Тэгэхээр энэ account-аар ч гэсэн бид нар бас мэдээллүүдийг дамжуулсаар байх болно. Бусдтай болоо тантай холбоотой байхад та Facebook-ыг ашиглаарай гэж хэлэх байна. За биднээс email явуулахаар бол mdonradio@neverzig.com гэсэн хаяг байгаа. Та бид нар хизээ та хизээч болно гэж ингэж нэг яриад байгаа шүү дээ. 7 өдрийн турш 24 цаг таны одоо санал бодлыг, таны имейлийг бид нээлттэй хүлээж авна гэж яриад байгаа. За өнөөдрийн болоод өмнөх нэвтрүүлгүүдийг ялангуяа давталтайг үзье. Хин нэгэнд шеэр хийж өгье. Үзүүлмээр байна. Энэ айгүй хэрэгтэй нэвтрүүлэг болсон. Гэх мэд та ийм хандлагатай байгаа бол YouTube руу ороорой. Facebook-ийн нэг сул талыг бид нар YouTube дээрээс давуу тал болгож хаваатааны үлээ бид суугийг ажиллаж байгаа. Тэгэхээр Indian Zen Hawad Radio гэдэг орох юм бол та нэвтрүүлгүүдийг нэвтрүүлэг болгоноор ингэж ангилсан чагсаалтаар нь орж үзэх боломжтой байгаа. Тэгээ бид нэр яг ямар нэвтрүүлгүүдийг хийж байна гэхээр вебсайтаар болохоор аудио нэвтрүүлэг маань хүрч байгаа. Харин видео нэвтрүүлэг буюу харагддаг радио маань Facebook-ээр дамжуулаад хүрч байгаа. Тэгэхээр нэг төдөр болгоны орой солонгос цагаар 8, монгол цагаар 7 цагаас дэжин зур гайхамшигт ном гэсэн нэвтрүүлэг маань хөрж байгаа. Тэгээд номтой холбоотой онцгойлбол солонгос болон монгол бестселлер болж байгаа номнуудыг тархсан монголчууд та за ялангуяа солонгосын хувьд л энд бестселлер болж байгаа номыг биднэрт байгаа давуу тал маань солонгос хэл байгаа учраас солонгос хэл дээр уншаад тэр номын чухал тэндээ сурах зүйл юу байна, хэрэгжүүлэх зүйл юу байна, үнэхээр энэ айгүй ололт амжилт байлаа гэсэн мэдээллүүдийг танд хуваалцах тийм нэвтрүүлэг болдог байна. За хоёр дахь нь болохоор дэгжин зүрх гэсэн нэвтрүүлэг хийгддэг байгаа. Тэгээд дэгжин зүрх маань ер нь гэр бүл эмэгтэйчүүдэд хандсан нэвтрүүлэг болдог байгаа. Гэр бүлийн харилцаа, хүүхэд хүмүүжэл, сэтгэл зүй гэх мэтчлэн тархсан монголчууд таны амьдралд ямар асуудал байна? Хүүхэд хүмүүжил дээр үсэл гэр бүлийн хүнтэй харилцаан дээр асуудал гарч байна уу? Эсвэл эх орондоо очиход тэ ямар нэгэн байдлаар санаа зовнил байна уу? Эсвэл таг хин нэгэнтэй сэтгэлээ хуваалцахыг хүсвэл та манай дэгжин зүрх нэвтрүүлэгт холбогдож яг бас өөрийнхөө үзэл бодлыг хуваалцаарай, бас асуух зүйлээ асуугаарай манай энэ нэвтрүүлэгт талаарай. Сэтгэл зүйч нар бас салбар болгоны докторантууд бас байдаг болохоор танд туслах бүрэн боломжтой. Бид үнэхээр байгаа бүх боломжоор танд таныг дэмжихэд бэлэн байгаа шүү гэж хэлэх байна. Солонгосд байгаа Soul Studios гэдэг нэвтрүүлэг маань Солонгос байгаа гэдэг утгаараа бид нэр яг Soul Studios бүх контентуудыг одоогор бэлдэж байна. Явандаа бид нар Монгол болоод бусад улс орнодогоо хүмүүстэй хамтарч ажилла үнэхээр тэр улсын мэдээлэл бас онцгой тэр улсад байгаа монголчууд хэрэгтэй мэдээлэл тэдний тухай бас мэдээлэл бид нар бас сонирхож байгаа тийм болохоор үзэж байгаа та бидэнтэй хамтарч ажиллахыг хүсэл чөлөөтэй нээлттэй шээ гэж хэлэх байна. За тэгээ өнөөдрийн хамгийн нэвтрүүлэг зөвхөн солонгост байгаа хүмүүстэй холбоотойгоор биш дэлхийн нэгдэд байгаа тархсан монголчууд тантай холбоотойгоор бас хийсэн гэдэг утгаараас илүү өрмөц болсон болоо гэж бодож байна. А 5 дахь өдөр болохоор бид нэр K-Beauty буюу Монгол тархсан монголчуудад зориуллаад солонгосын гоо сайхан нэг ертөнцийн талаар за гоо сайхны бүтээгдэхүүнүүдийн талаар бас нэвтрүүлэг хийдэг байгаа. Тэгээ заримдаа бид нэр модель орж урьж нүүр бодолтой бас мейкап хийдэг байгаа. Тэгэхээр та бас гоо сайхан тал дээр сонирхолтой байгаа бол гоо сайхны бүтээгдэхүүнүүд нь ямар очиртай байна вэ? Дэлгүүрүүд нь ямар хаагур байдсан бэ гэхэмчлэн эдгээр мэдээллүүдийг авах хэрэгсэх юм бол манай Beauty Life-ийг үзээрэй. Бас YouTube дээрх Beauty Life-ийн нэвтрүүлгүүд имчилгүүдийг та бас үзэх юм бол бид нэр заримдаа солонгос гоо сайхны дэлгүүрүүдээр хүртэл шууд нэвтрүүлэг хийгээ явчдаг ба тэгэхээр танд хэрэгтэй гэх төрөл бүрийн мэдээлэлд гоо сайхантай холбоотой төрөл бүрийн мэдээллүүдийг бид бэлтгэн хүргэж байгаа. Тэгэхээр бас эдгээр нэвтрүүлгүүдтэй холбоотой санал бодлоо та бидэнтэйс чөлөөтэй илэрхийлээрэй гэж хэлэх байна. За тэгээд өнөөдөр ингээд нэвтрүүлгийнхаа талаар танд танилцуулж өглөө. Бас нэвтрүүлэг маань
нэлээд цаг дуусч нь явсан байна. Тэгэхээр дараагийнхаа 3 дахь өдрөөр ч гэсэн бид хамтдаа зочинтойгоор танд өнөөдөр сөүлстөд нэвтрүүлэх хүрэхээр бэлдэж байгаа. Тэгэхээр магадгүй та солонгосдагаад та сөүл байгаад ч юм уу тийм. Гэнт урилга авах юм бол бид гайхаарай. Бид нараас яг солонгосоо монголчуудын амьдралыг бас танд танилцуулах хүсэж байгаа. Тэгэхээр зөвхөн солонгост гэлгүйгээр яванда бид өөр улсуудаас бас нэвтрүүлэг хийхтэй тэнд байгаа монголчуудын амьдрал ямар байдгийг. За ер нь нэг хүн болгоно нэг төсөөл байдаг ч гэсэн яг бодит амьдрал дээр хүмүүс хэрхэн амьдарч ямар хоол идэж хаана унтаж амарч байна. Хэдэн цагт нь ажиллаж, хэдэн цагт нь сурч, хэдэн цагт нь одоо юугаа амжуулж байгааг хэмжлэн яг ийм мэдээллүүдийг бас танд хүргэе гэсэн зорилгоор заримдаа бид нар зочныг урддаг байгаа. Тэгэхээр тусгай зочноор заримдаа олны танил хүнч гарч ирнэ. Удахгүй олны танил болох хүнч гарч ирнэ. Оюутан залуучууд ч гарч ирнэ. Бас заримдаа ахмад үхийн хаан гарч ирэх тохиолдол байдаг хаа. Тэгэхээр танд бас яг сөүлстүүд хэвтрүүлэг нь олон талаар сонирхолтой бас мэдлэг өгсөн таны амьдралд эргээр нөлөөлөх нэвтрүүлгүүд болно гэж итгэлтэй байна. Бас олон хүмүүс ч гэсэн бас тийм фидбек явуулсан бид маш их баяртай байгаа. За тэгээд дараагийнхаа нэвтрүүлгээр уулзтаа түр баяртай. Хүйтэн сэрүүн болж байна. Ханай том нас болгоомжтой байгаарай. Тэгээд өнөөдрийнхэн нэвтрүүлгийн төгсгөлд нэр ураагайлээд өндөрлөдөг байгаа. Тэгэхээр таны амьдрал ч гэсэн сайн сайхан бүхнийг хүсье. Сайн сайныг үлдэхтэй зүрх шахгүй байцгаар. Баяртай.